юу нэгдүгээр ангид дороос 75-аас 80 мянган хүүхэд жил бүхэн орж ирж байгаа тийм ээ. 75-аас 80 мянган хүүхэд. За 12 дугаар ангиг бол 30-аас 35 мянган хүүхэд төгсдөг. За ингээд дороос бол одоо ингээд жил бүхэн 30-аас 40 мянган хүүхдийн шинэ одоо юм хэрэгцээ шаардлага үүсэж байгаа учраас ойрын одоо 5-аас 8 жилд бол энэ хэрэгцээ нэлээд бодитогоор одоо өсөх шаардлага байгаа учраас бид нар одоо шинэ сургуулиуд барих. За хамгийн түрүүнд бид нар энэ сургуульгоо баригдсан энэ хороолууд дээр сургууль барих ажлыг зохион байгуулах, газрыг чөлөөлөх ажлууд дээр нэг нийслэлтэй хамтарч ажиллаж тодорхой бас үр дүнд хүрж байна гэж ойлгож байна. Хамгийн наад захын жишээ дурдхад өнгөрсөн жил яг энэтэй адилхан арга хэмжээ бид нар авч хэрэгжүүлж яг 6 сургууль дээр одоо төсвийн зохицуултууд хийсэн учраас бид нар Сонгон Хайрхан дүүргийн 12 дугаар сургууль тийм ээ, Сүхбаатар дүүргийн 71 дугаар сургууль, за ингээд хэд хэдэн ийм дүүргүүд дээр 3 ээлжид үүссэн сургуулиудыг бас ашиглалтанд өнөөдөр улсын комисс өгж одоо ажиллаж чадсан. Хэрв бид нарыг улсын батлагдсан төсвөөр энэ ажлыг хийсэн бол тэр батлагдсан төсвөөр нь одоо явсан бол өнөөдөр одоо Сонгон Хайрхан 12 дугаар сургууль 27 хүртэл ашиглалтанд орох одоо ийм санхүүжилтийн их үүсвэргүй байсан. За энийг нийслэлтэй хамтарч одоо нийслэлийн зарим төсвүүд нийслэлийн их үүсвэрээр зарим төслийг одоо бодсрол шинжилгээ тухайн сайдын багцад байгаа хөрөнгөөс гүйцэтгэл муутай сургуулиудын санхүүжилтээ шилжүүлэн одоо санхүүжүүлж хийсэн учраас одоо тодорхой үр дүн гарч нийт 12 мянган хүүхдийн шинэ одоо суудлын багтаам гаргасан ийм зохицуултуудыг хийсэн гэдэг бас би онцлж хэлье гэж бодож байна.